Өнөөдөр бид хуучнаа тавьж шинэ эхлэлийн хаалгыг нээж байна. Өнөөдөр бид сөрөг бодлуудаа, өөртөө итгэлгүй байдлаа бүгдийг тавьж явуулж байна. Өнөөдөр би өнгөрснөө тавьж явуулж байна. Би өнгөрсөн бүх эргэлзээ, өөртөө итгэлгүй байдлаа тас цэвэрлж байна. Би арчаагүй сул дорой мэдрэмжээ бүрэн тавьж явуулж байна. Би намайг дарсан бүх айдас, эргэлзээ, шаналал, сэтгэлийн шархаа бүгдийг бүр мөсөд нь тавьж явуулж байна. Би өөрийгөө өвдөлтөөс чөлөөлж, би өөртөө итгэлгүй байдлаас бүрэн чөлөөлөгдсөн байна. Би арчаагүй сул дорой мэдрэмжээ бүрэн тавьж явуулж байна. Би намайг дарсан бүх айдас, эргэлзээ, шаналал, сэтгэлийн шархаа бүгдийг бүр мөсөд нь тавьж явуулж байна. Би өөрийгөө өвдөлтөөс чөлөөлж, би өөртөө итгэлгүй байдлаас бүрэн чөлөөлөгдсөн байна. Намайг дарж байсан бүх айдас, эргэлзээ, шаналал энэ мөчөөс надаас холдож байна. Би өөртөө итгэлгүй байдалд амьдрахгүй. Би өөрийгөө өвдөлтөөс чөлөөлж байна. Би өөрийгөө үнэлдэггүй байсан тэр хуучин бодлоо бүр мөсөн орхиж байна. Би өөрийн хүчээ дутуу үнэлж байсан мөчүүдийг ардаа орхиж байна. Би өөрийгөө өршөөн уучлж байна. Би өнгөрсөн бүхнийг уучлаад итгэлтэйгээр тавьж явуулж байна. Өөртөө итгэлгүй байсан бүхэн минь алга болж байна. Арчаагүй мэт санагдуулсан бүхэн минь уур мэт сарниж байна. Айдас эргэлзээ намайг дагах эрхгүй болсон. Би өөрийгөө бүрэн чөлөөлж байна. Өнөөдрөөс эхлэн би шинэ хүн, өнөөдрөөс эхлэн би итгэл дүүрэн хүн. Миний итгэл өдрөөс өдөрт улам өсөн нэмэгдэж байна. Миний эр зориг өдрөөс өдөрт улам хүчирхэгжиж байна. Миний сэтгэл өдрөөс өдөрт улам гэрэлтэж байна. Би хязгааргүй боломжийг хүртэх эрхтэй. Би агуу амжилтыг хүртэх бүрэн эрхтэй. Би хязгааргүй итгэлийг олж авах бүрэн эрхтэй. Би бол өөрийн амьдралд гэрэл гэгээ авчрагч юм байна. Өнөөдрөөс эхлэн би өөрийн үнэ цэнийг мэдэрч байна. Өнөөдрөөс эхлэн би амьдралаа бүтээж байна. Би итгэлтэйгээр алхаж байна. Би гэрэлтэйгээр амьдарч байна. Би зоригтойгоор шийдвэр гаргаж байна. Миний алхам бүр амжилтанд хөтөлж байна. Би өөрийн хүссэн амьдралаа бүтээх эрхтэй. Би өөрийн хүссэн бүхнээ болгох хүчтэй. Би өөрийн хүсэл мөрөөдлөө биелүүлэх бүрэн чадамжтай. Би өөрийн хүсэл мөрөөдлөө биелүүлэхэд бүрэн хангалттай. Би өөрийн зорилгодоо хүрэх хангалттай ухаалаг. Би өөрийн хүссэн амьдралаа бүтээх хангалттай үнэ цэнтэй. Өнөөдөр би өөртөө итгэлтэйгээр амьдралаа эхлүүлж байна. Өнөөдөр би өөрийн хүссэн бүхнээ татан авч байна. Өнөөдөр би өөртөө итгэж итгэл дүүрэн амьдарч байна. Өнөөдөр би дахин төрсөн мэт шинэ хүн болсон байна. Би шинэ биегээ сонгож байна. Би өөрийгөө хайрлах мэдрэмжийг сонгож байна. Би бол дахин давтагдашгүй хүчирхэг оршихуй. Би хүчтэй, би итгэлтэй, би гэрэлтэгч, би ялалт, би үнэ цэнтэй, би хайрлагдсан, би хамгаалагдсан. Би өөрийгөө өдөр бүр хайрлахад бэлэн байна. Би итгэлгүй гэж бодож байсан бол аффирмэйшнээрээ би итгэлтэй гэдэг шинэ итгэл тархинд сууж эхэлдэг. Өөрийгөө буруутгадаг, итгэлгүй болгодог бүх бодол, бүх сөрөг мэдрэмжүүдээ зөвшөөрөөд тавьж явуулаарай. Би итгэлтэй, би хүчтэй гэж хэлэхдээ зүрх сэтгэлээсээ мэдрээд өглөө орой унтахдаа 5-аас 10 минут давтаад сонсоод уйлдал аваад тэрэндээ хичээгээд яг энэ мэдрэмжүүдээсээ сөрөг бодлуудаасаа гараарай.